хүнд үзэгчдээ энэ бол тв ярилцлын зөвлөлийн явдлын ярилцлага эхлэхэд бэлэн боллоо. Бид студиэн Монголын малчтын холбоодын тэргүүн мөх эрдэнийг урьж оролцуулад байна. Тэгэхээр бидний ярилцлагыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн мөнгө одоо улсын хурлын гишүүдийн хамаатан садан ойр тойрны хүнд ноцсон гэсэн энэ асуудал маш их одоо иргэдийн бухимдлыг төрүүлж байгаа тийм ээ. Тэгэхээр таны хувьд бол одоо энэ холбоог тэргүүлдэг хүний хувьд за таны энэ тэргүүлдэг холбооны одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсээс зээл авч чадсан уу? Ямар шалгуураар ер нь авч чадаагүй? Хэрвээ авч чадаагүй бол яагаад авч чадаагүй бол? За тэгээ юуны юм бас ярилцлага нь үрж оролцуулж байгаа нь Лүзи хамт олонд баярласнаа илэрхийлье. Тэгээ зэрэг жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээлийн энэ асуудал үг хэлээг нийгэмд яар ард иргэдийн бүхэмдлийг одоо төрүүлсэн маш одоо эмзэг асуудал болоод байна. Тэгэхээр зөв энэ талаар үлээх зэрэг зарим хэвлэл мэдээллийн салбарууд бол бас төдийлөн мэдээлэл өгөхгүй байгаа. Тэгэхээр зөв танаад л бас ингээд бас бид бүхнийг ард иргэдэд дуулаг ан хүргэх тийм ээ энэ чиглэлээр бас биднэрт одоо урьж оролцуулчаад баярлж байна. Аа тэгээд мэдээж малчтын хоршоодын холбооны зүгээс манай гишүүн одоо аж ахуйн нэгж хоршоодууд маань хэвчлэн манай хөдөө орон нутгад үйлчилгээ явуулдаг. За тэр тусмаа юуглэр зэрэг малчд яг нэгдэж хоршоо байгуулсан энэ хоршоодууд бол мэдээлэл сасрах хол байдаг. Тухайлбал одоо хөдөө багийн төвдөрч юм уу хоршооныхон дарга нар ихэд хэвчлэн малчин хүмүүс учраас хөдөө нэг отор нүдлэн хийгээ явж ашаа нэг юм гэх мэт хэвчлэн гэр бүлэр зэрэг мэдээлэлс нэлээ харьцангуй хол байдаг. А тэгээд энэ одоо 2018 онд жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сангаас зээл авсан хоршоодуудын дотор л ерөөсөө Ус аймгийн нэг л хоршоо зээл тамрагдсан байлээ. Тэрний үлэр малчтын хоршоо биш. А тэгээд үндсэндээ бус энэ одоо аж ахуйн нэгжүүд дотор бол нэг ч хоршоо хамрагдаагүй байгаа. Тэгээ энэ нь юу гэхээр зэрэг бас тодорхой хэмжээний шалтгаанууд байгаа маа. А энэ нь ямар шалтгаан байна гэхээр зэрэг тухайлбал хоёр удаагийн зээлийг олгосон үйл явц байна уу гэхээр зэрэг хүмүүст тэр хаа хол газрын хол байгаа малчтын хоршоодын дарга нар байхгүй бид нар үндсэндээ мэдээлэл аваагүй байхад үндсэндээ тендер зарлаад фонгон шалгалтын явагдаа дуусчихсан. Та бүхэн анзарж байгаа бох тухайлбал 4 сарын 23-24-ний өдөр бүх улсын хурлын гишүүд хүнсэд аж ахуйн сайдаар одоо ажиллаж исэн сая огцорсон одоо Батцэрэг сайдад бүгд одоо шилэл алуун тоотууд төсөл дэмжигч хүс алуун тоотууд явуулаад ингээд 5 сарын ихээр шууд сонгон шалгуултаа явуулаад зээлүүдэн гаргацсан баг шинэ тийм ээ. А дараагийн сонгон шалгуулт гэхэд 7 сарын 31-ээс 8 сарын 3-нд эрдэн 3-4 хоногийн дотор зээлийн одоо зээлийг аваад хүмүүсийн үндсэндээ яг найр наадам эд одоо амарцсан байх үеэр үлэр зэрэг аваад маш богино хугацаанд тухайлбал шийдвэр нь гараад олгогдсон байх шинэ тийм ээ. Тэгэхээр энэ үйл явдлаар биднэрт мэдээлэл авах юм оо боломжууд бол үүгээр олдоогүй. Тийм учраас горшоодууд бол магадгүй оролцож чадаагүй байгаа юм энд бол. А нөгөө талдаа үйл явдлаар зэрэг бид нэр одоо сүүлийн жижиг дунд үйлдвэрийн сангийн зээлд горшоодууд хамрагдаж чадсангүй гэдэг асуудлаар гомдол гаргаад асуудлыг тавьхлаар юу гэж хариулдаг байгаа гэхэлэр зэрэг орон нутгад орон нутгийн хөгжлийн сан гэж байна. Сум хөгжүүлэх сан гэж байна. Тэндээс авах боломжууд байгаа шүү дээ гэж байгаа. А гэтэл сум хөгжүүлэх сан орон нутгийн хөгжлийн сангийн зээлүүд маань хэдэн жилийн өмнө нөгөө анх олгогдож явах их ус үрийг бий бүрдүүлж явах үед үглэр зэг зээлүүд олгогдоод одоо хүртэл зээлийн эргэн төлөөгүй тэнд ямар нэгэн одоо асуудууд бол маш их зүйл байна л да. Тухайлбал зээлийн гэрээг байгуулахдаа одоо төлөх хугацаагийн хэдийн жилийн хугацаатай өгч байгаа вэ гэдгээр хүртэл тодорхой зааж байгаа үгс бол одоо хэзээ төлд дуусах нь тодорхойгүй төлөхгүй байх шиг нэж байт юм уу. За мөн одоо яг зориултын дагуу ашиглаагүй тийм ээ. Тэгэхээр зэрэг зориултын дагуу ашиглаагүй сумуудыг тухайлбал нөө зээл илүүлтийн тогсоочихсон. Тэгээ энэ дэвгээр зэрэг нөгөө жинхэнэ зээл авах гад хүсэж байгаа хүмүүс маань тэр өмнөх хүмүүсийн одоо буруутай үйлдэлээс болоод авч чадахгүй байгаа ч гэдэг юм. Ийм асуудлууд маш их асуудал байна. Тэр өнөөдөр баялаг бүтээгчдийг дэмжих баялаг бүтээгчдийн холбоо бол одоо ингээд ерхийлэгчтэй боллоо. За одоо талбай дээр ч гэсэн зарим нэг хүмүүс маань суулт хийгээд сууж байгаа. Тэгэхээр яг одоо ерхийлэгчтэй уулзах үеэр яг ямар асуудлуудыг ярив бас яг энэ жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхэлж байгаа энэ хүмүүстэй уулзсан шүү дээ, тийм ээ. Тийм. А тэгэхээр зэг бид нэр ганцхан ерөнхийлэгчтэй уулзах хүсэлт гаргаагүй. Юулэр Монгол улсын ерөнхийлэгч, Монгол улсын их хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайдтай уулзах. За тэгээд энэ одоо тэрийн гурван өндөрлөгүүдэд бол одоо албан шаардлагууд хүргэсэн байгаа, зарим яамдуудад бас хүргэсэн байгаа баялаг бүтээгчдэд дэмжих холбоо. Тэгэхээр зэг энд ямар асуудлыг тавьж байгаа гэхээр зэг ерөөсөө нэгдүгээр төлөвлөлөөр зэг энэ улсын хурлын чуулга нар хэлэлцэгдэх
гээд одоо үндсэндээ орчихсон бэлэн болсон байгаа. Жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих сангийн хөгжлийг дэмжих тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах энэ үйл явцдаар онцгой анхаарал хандуулаач. Бидний одоо өмнө нь өгчөөс энэ саналууд энэ хуулийн төсөлд тусгагдсангүй. Энийг авч үзээч гэж байгаа нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол үгээр зэрэг энэ одоо сүүлийн жилүүдэд жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сангаас зээл авсан хүмүүс манд улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, мөн төрийн тэтгэрийн одоо хамаарал бүхий хүмүүс, мөн одоо төрийн өн дээр албан тушаал бүхий хүмүүс авсан байна. Энэ хүмүүст яг одоо жирийн иргэдэд ямар хариуцлага хүлээлгдэв лээ? Яг түүний нэгэн адил хариуцлага хүлээлгээч. Тэр улсын хурлын гишүүнээс нь түтгэл зүйлээч. Засгийн газрын тухай л одоо Батцэрэг сайдыг огцруулж байгаа шиг тэгвэл тэр сод ватрыг ч гэдэм нь бусад одоо нэр холбогдсон сайдуудыг чөлөөлөөч, арга хэмжээ аваач, хариуцлага тооцооч. Жирийн иргэн болохоор зэрэг магадгүй одоо тодорхой хэмжээний ийм хуурамч хүч баримт бүрдүүлээд эсвэл одоо өөрийнхөө мэдээлэл дойр байгааг ашиглаад ямар нэгэн байдлаар төрийн өмч хөрөнгийг ард түмний өмчийг ингээд зарчихсан бол шоронд орно. Тэгэхлээр энэ хүмүүс маань үгээр зэрэг өмцний сэтгэлээсээ ч уучлалгүй чадахгүй байх тийм ээ. Тэгэхээр зэрэг ийм байж таарахгүй гэдэг асуудал тавьж байгаа. За дараагийн асуудлыг үгээр зэрэг мэдээж энэ жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн одоо энэ зээлийг одоо эргэж төлөгдж байгаа нөхцөлд яаралтай дээр авах хэвээр эздүүд нь олгооч аа гэдэг хэмжилэн ингээд нэлээд хэд асуудлууд тавьсан байгаа л да. Тэгээ яг Монгол улсын ерөнхийлөгч маань баялаг хөтэйчдийн 140 гаруй одоо баялаг хөтэйчдийн төлөөлөлийг хүлээж авцсан уулцсан. За тэгээд 2 цаг гаруй хугацаанд үргэлжилсэн бид нар бол бүх одоо хэлэх хэвээр үгүй юм бол тэнд бол ерөнхийлөгчтэй уламжилж хэлсэн. За тэгээд ерөнхийлөгч маань бид нар анх эхлээд одоо ард түмнийхэн одоо үгийг сонсдог ерөнхийлөгч байна гэж амлаж харч ирсэн юм жаас ингээд иргэний танкмараа дамжуулаад багш нар, эмч нар ер нь ингээд бүхэл төлөөллийг санал тавьсан үед нь бол хүлээж авч уулзж байгаа. Тэр утгаараа та бүхний саналыг хүлээж авч одоо хүндэтгэж уулзж байна гэдэг илэрхийлсэн. За тэгээ ерөнхийлөгчд бидний үгийг одоо бидний тавьсан шаардлагыг хүлээж аваад ерөнхийдөө эхний ээлжинд бол тухайлбал би өөрийнхөө ажлын алганаас хүртэл эхлүүлье. Манай дээр хүртэл нэр нь холбогдоод байгаа одоо зарим нэгэн хүмүүс байгаад байгаа учраас энийг одоо шууд шийдье гэдгсэн. Тэгээд бид нартай уулзсны дараагаар бол үндсэндээ Монгол улсын ерөнхийлөгч орон тооны бус зөвлөх Гамбат за мөн хэвлэл мэдээллийн аалууны дарга Цэсэн гэсэн хоёр хүнийг бол тухайн өдөрт шууд одоо ажиллаас нь чөлөөлсөн байгаа. Тэгээ энэ үйл хөдлөлөөр зөвс бидний одоо дуу хоолой төрийн өндөрлөгт хүрч үндсэндээ хариуцлага алдсан тэр хүмүүст бол үндсэндээ хариуцлагыг тэр даруйд нь үндсэндээ тооцоолж чадсан нэг одоо төвшил гэж хэлж болно. За тэгээд дараагийн асуудлыг хөдлөлөөр зэрэг мэдээж гадаад зах зээлд бүтээгдэхүүн гарах энэ чиглэл дээр бас анхаараач. Ажил үйлдвэрлэлийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлээч. Энэ дээр онцгой анхаараач гэсэн. Тэгээд мэдээж та бүхэн ч мэдж байгаа. Америк нэгдсэн улсад тухайлбал оюумлог бүтээгдэхүүн одоо гарах талаар бол хөөцөлтөд ерөнхийлөгч саналуудаа тавиад явж байгаа тийм ээ. Зөвхөн сенатад одоо тухайлбал тэр хуулийг өргөн барихын тулд 180 орчим үнэтэй 200-аад мянган $ төлдөг юм байна. Тэгээ дахиад бас өргөн барьсны дараа бас дотор хэмжээний мөнгө төлд юм байна. Энэ бүгдийг ч гэсэн одоо ингээд зохицуулаад бүгдийг зохицуулаад ингээд явж байгаа гэдэг нь илэрхийлсэн байгаа. Ер нь их найштай ариугаар нь байх гэж найдаж байгаа гэдэг илэрхийлсэн. За мөн бидний шаардлагын дагуу 2019 оны төсөв дээр хориг тавина. Хориг тавихдаа яг та нарын санал болгосон нэг асуудлыг би яг тухайлан тавьж өгье гэсэн. Тухайлбал тэр их хурлын гишүүд одоо тойрогтой зарцуулах нэрээр хуваарлж аваад байгаа тэр 5 тэрбум төгрөнөөс тодорхой хэмжээнд таналт хийгээч. А тэндээсээ тухайлбал 500 тэрбум төгрөг ч юм уу энэ жилийн тухайд тусад нь гаргаад энэ жижиг дунд үйлдвэр энэ бичил бизнес эрхлэгчдийг дэмжих санд тусгайлан байршуулад тэнд нь өглөр олон нийтийн саналттай баялаг бүтээгч татвар төлөгчдийн саналттайгаар яг шударгаар үнэн зөв хуваарлдаг юм одоо зөв зам руу нь явах ажлыг энэ жилээс эхлүүлээ гэдэг санал тавьсан. Тэгээ өчигдөр хориг тавьсан одоо тэр ерөнхийлөгч хориг дотор бол энэ санал бол тусгагдсан харагдчихжээ. Тэр Монгол улсын ерөнхий сайд бол их хурлын дарга ямар хариу өгсөн байна? За одоогөр бол Монгол улсын их хурлын даргатай бас өчигдөр их хурлын тамгийн газрын ерөнхий нэрвчийн дарга Цолмон гэж хүмүүс бид нэр бас үлээж авч уулцсан. Тэгэхээр зэг энэ ялгаа авахгүй одоо бид нэр ингээд энэ талбай дээр ч гэсэн нэхүүл гээд одоо нам бус залуучууд бас хөдөлгөөр нүлээд суулц зарлаад байж шүү. Тэгээд эднэрийн тавьж байгаа гол шаардлага бол бас л
үндсэндээ бид нартай адилхан шаардлага тавиад байгаа. Үгээр зэрэг жижиг дунд үйлдвэрийн хөшлийн сан энтэй холбогдлоо энэ булгаал өөр энэ бүх юмыг одоо нэг мөршөөдэй чи хариуцлага тооцооч чи шудраг байл гэдэг энэ л асуудал яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төлөөллөлтөд хамт одоо уулзсан. За тэгээд мэдээж их хурлын дарганы зүгээс бол ямар хариу өгсмэ гэхлээр зэрэг их хурлын гишүүд холбогдсон асуудлыг л ёс зүйн дэд хороогоор хэлэлцүүлнэ. За мөн одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, за мөн одоо тусгай одоо сангууд байгаа тийм ээ 29 бас тусгай сан байгаа. Энэ сангуудад шалгалт оруулах асуудлыг төсвийн байнгын орооны дарга чойжил сүрэнг одоо яаралтай зохион байгуулаа гэсэн ийм одоо чиглэл өөргүүд өгсөн гэсэн алам тоот ирүүлсэн. За тэгээ бидний зүгээс бол бас тавьж байгаа гэдэг зүйл байгаа. Тухайлбал Монгол улсын ерөнхий сайд бол юу гэж байгаа вэ гэхээр зэрэг уулзаагүй тэгтээ өвлэр зэрэг тодорхой хэмжээгээр биднэрт өгч байгаа мэдээлэл нийгэмд өгч байгаа мэдээллийг харж байхад бол бид нар шалгалт оруулла, шалгалт эхлүүллээ, шалгаж байна гэдэг асуудал ярьж байгаа. Тэгэхээр бид нар өвлэр баялаг хөтэйчлүүлтэн дээр бас төдийлөө итгэхгүй байгаа. Тухайлбал Монгол улсын их хурлаас 5 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг энэ шалгалтыг зохион байгуулах ажлын хэсэг байгуулагдсан гэж байгаа. Гэтэл энэ ажлын хэсгийн 5 хүний маань 3 нь одоо үндсэндээ 50-аас илүү хувь нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөшлөг дэмжих сангийн асуудалтай нөгөө хамаар бүхий нэр холбогдсон гишүүд байх байна гэдэг асуудал яригдчихж байгаа. Тийм учраас ийм хүмүүс одоо шалгаж чадах уу? За нөгөө талаар ихлээр аудитын байгууллага шалгаж байгаа. Тэгтэл аудитын байгууллага ерөнхий аудитер нь өөрөө бас энэнд одоо оролцсон гэр бүлийнх нь хүн одоо үндсэндээ жижиг дүндэр хөшлийн сангаас бас зээл авчихсан тийм ээ. Тэгээд ч өөрөө хүлэн зөвшөөрч гисэн. За тэгэхээр зэг аудитын байгууллага ийм байгаа юм чинь даргаас ахуулаад ийм байгаа юм шудраг шалгах уу? Прокурорын байгууллага шалгаж байгаа гэж байгаа. Тэгтэл ерөнхий прокурорын орлогч нь өөрөө юу гэвэл бас зээл авчихсан тийм ээ. Тэгэхээр зэг ийм одоо байгаа юм чинь ер нь бол энэ шалгалт бол шудраг явагданаа. Үнэхээр үннийг олж тогтооноо. Үнэхээр тэр буруутай хүмүүст одоо гин буруутай хүмүүст хариуцлагын тооцож ял өөрөөл чадна гэдэгт бол үнэхээр итгэхгүй байгаа гэдэг юм бид илэрхийлж байгаа. Тийм учраас үгээр энэ шалгалтуудаа ард олны төлөөллийг олон нийтийн төлөөллийг оруулаач. Тэрнийг оруулахдаа та нар сонгох биш, энэ мэрэгжлийн холбоодуудаас санал аваач. Тухайлбал энэ горшоотой холбогдлоо асуудлыг шалгахад горшоод малчтын горшоотой холбооны төлөөллийг оролцуулаач. Тэр баялаг хөтэйчдийг дэмжих холбооны төлөөллүүдийг оролцуулаач. Бүх шалгалтын ажлын хэсгүүдэд аль болох одоо төрийн оролцоог аль болох бага тийм ээ энэ олон нийтийн оролцоог хяналтыг төлхөө оруулаач л гэдэг ийм шаардлага тавиад байгаа. Тэгэхээр бас энэ өнгөрсөн хугацаанд хэрэгжиж ирсэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэ хууль маань бас алдаатай зүйлүүд бас байсан байгаа даа тийм ээ. Тэгэхээр одоо шинжлэхж байгаа хуулиуд дээр ч гэсэн одоо та бүхний саналыг тусгаагүй гэж байна. Тэгэхээр ямар ямар саналуудыг оруулаад тусгаагүй байна. Тухайлх юм бол одоо бичил гэдэг үгийг хасчихсан байна гэж таарчсан тийм ээ. Тэгэхээр зэрэг жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих сангийн тухай хууль бол 2007 онд батлагдсан үйл. Тэгэхээр зэрэг 2007 оноос хойш хугацаанд бол үнэхээр энэ хууль үйл шинчлэгдэж байсан учраас ахиж одоо өөрчлөлт ороог байсан учраас өөрчлөлт зайлшгүй шаардлагууд бол байгаа юм. Тэгээ жижиг дунд үйлдвэрл гээд зарим нэг томьёоноос ахуулаад тэгээ нөгөө жижиг дунд үйлдвэрл энэ ангиллуудыг тогтоосон зэрэглүүдний үгээр зэрэг харьцангуй энэ мөнгөний ханшийн өөрчлөлт ингээд олон зүйлээс болоод үгээр зэрэг зайлшгүй өөрчлөх шаардлагууд бол байгаа. Тэгээ энийг бол өөрчлөё гэдэг бол одоо үндсэндээ 2 жилийн өмнөөс яригдчих эхэлсэн. За тэгээд 2018 онд бол хавраас энэ өргөн баригдаад явах одоо өргөдөөд баригдаад хилцэгдээд эхлэх үеэс нь хойлоо бид нэр бол дуу хоолойг илэрхийлсээр ирсэн. Өнгөрсөн хавар буюу 2018 оны 5 сард баялаг хөтэйчдийн үндэсний форум гэдэг зохион байгуулад бүх баялаг хөтэйчдийн оролцоод дуу хоолойг илэрхийлээд ямар саналууд оруулах уу, яг амьдрал дээр энэ хуулийг юу нээцэд юу нээцэхгүй байгаа юм, аль заалтыг яаж өөрчлөх үү гэдэг саналуудаа ярилцсан. Дараагаар нь 6 сард ахад хуулийн бас хэлэлцүүлэг форум зохион байгуулсан. Тэгэд эндээс одоо бидний саналыг бүрэн дуусгаад их хурал дөргөн барьна гэсэн. Ингээ сая одоо намрын чуулганд дөргөн баригдчихлаа. Намрын чуулганд дөргөн баригдсан одоо нөгөө яг хилцүүлэх гэж байгаа хуйланд байна. Бид нартэй ярьж тохирсон нөгөө биднэрээс авсан саналууд байна. Тусгагдаагүй байгаа. Тухайлбал энд одоо хэдхэн зүйлийг би дурдж хэлэх гэж бодлоо. Тухайлбал жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн одоо сан гэд сангийн тухайлбал одоо зээл олох, сонгон шалгаруулах одоо хороо гэж байдаг. Тэгээ хороо одоо засгийн газрын гишүүн батлна гэхлээр зэг нөгөө тухайн сайд нь батлдаг.
Тэгээд зарим яамд очоод 4 жилийн хугацаанд 3 сайд солигдож байгаа тохиолдол байна шүү дээ. Инхээр зэрэг сайд ирэх болгонд одоо үндсэндээ солигдох тэр хорог ингээл өөрчлөлдөг, өөр хүмүүс болдог. Нөгөө хүмүүс нь дандаа бас ашиг сонирхлын зөрчилтэй юм хүмүүс байгаад байдаг. Хяналт тавих бас хорон мөн ялгаа авахгүй тийм ээ. А тэгээд тэнд юу гэхээр зэрэг ерөөсөө баялаг хөтэйгч ард иргэдийн оролцоо хяналт бол ердөөсөө байдаг. Төрийн гисэг хүмүүс л тэнд суудж гаруулаад л ажилладаг бол. Тэгэхээр зэг ийм дур зоргоор авирддаг байдлыг бол тасан зөксөх хэвээр. Тэм учраас хуулиндаа тухайлбал энэ жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих сан гэдэг бол бүхэлдээ сан бол одоо Монгол Улсын иргэний хуулиараа ч одоо ер нь бусад холбогдох хуулиараа гэхэлэр зэг өдөр төсөвлөлтэй байх хэрэгтэй гэж заасан байгаа шүү дээ. Тэм учраас энэ өдөр төсөвлөлтэй болгоё. Удирдах зөвлөлдөнд тухайлбал баялаг бүтээгчдийн төлөөллийг төлөхөө оруулъя. Тэр татвараа төлж байгаа хүмүүс тэр мөнгөний маань юунд зарцуулаад байна гэдгийг танах, тэрийг хэнд өгөх вэ гэдгийг шийдэх бас эрх нь байх ёстой шүү дээ тэр хүмүүс чинь тийм ээ. А тэр үднээсээ гэлэр зэрэг 60% нь баялаг бүтээгчдийн буюу одоо мэрэгжлийн холбоотуудын төлөөлөл 40% нь төрийн байгууллагын төлөөлөл байя гэдэг ийм санал оруулсан. Энэ маань огт байхгүй байгаа. За дараагийн үглэзийг энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд ингээд мөнгө хуваарлагдаад байна. Энэ хуваарлагдаж байгаа мөнгө маань юу гэхээр зэрэг ерөөсөө ялангуяа сүүлийн жилүүдэд харж байгаад одоо өнөө жил харагдчихжээ шүү дээ. Үндсэндээ томоохон үйлдвэрүүд их хурлын одоо нөгөө гişүүд, сэнг газрын гişүүд хамаарлах аж ахуйн нэгжүүд маань их том аж ахуйн нэгжүүд авцсан байгаа шүү дээ. Тэгэхээр зин ингэж аваад байгаа учраас нөгөө жинхэнэ өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа 4, 5хан, 10хан хүнтэй, 20хан хүнтэй жижиг дунд нөгөө бичил бизнес эрхэлж байгаа хүмүүс маань ерөөсөө энэ зээлд хамрагдгаад хамрагдаж чадахгүй үлдчихэд байна тийм ээ. Тийм учраас эднэрт бас одоо юм тэр зээлээс бүртэх боломжийг олох үүднээс хуулиндаа заагаад өгч. Хуулинд ягаад заавал нэг оруулах гэдэг юм гэхэлэр зэг засгийн газрын журам ч юм уу хөдөө аж ахуйн сайдын журмаар зохицуулна гэчих юм бол бас л тахин дэх өөрчлөлт дур зоргоор өөрчлөн. Тухайлбал энэ дээр үлэр бичил одоо бизнес эрхэлж байгаа хүмүүст сангийн одоо нийт хөрөнгийн 30% байна. А дунд одоо англил багтаж байгаа бизнес эрхлэгчид 30% байна. А жижиг бичил дараагийнх нь дунд жижиг. Тэгээд дунд англил гэдэгт орж байгаад нь 40% ч гэдэм үү. Гэх мэт л ингээд бас ийм одоо саналууд тэг их олон саналууд бий л дээ. Тэгэхээр зэг энэ бүгд маань ерөөсөө тусгал авалж өгөх энэ үед. Тэгээ бүр сая та хэллээ. Бичил бизнес гэдэг бүр аваачсан. Тэгэхээр зэрэг нөгөө өрхийн үйлдвэрлэл нөгөө 5-10 хүнтэй, цөөхөн хүнтэй тэнд өөрийнхөө амьдралыг тэгээд нэг хідэн ажилчтайгаа амьдралыг болгох гээд зүтгэж яваа хамгийн одоо ёстой жинхэнэ энэ төрийн дэмжлэг хэрэгтэй, жинхэнэ тэр жижиг дүнд үйлдвэрийн хөгжлийн дэмжих сангийн зээл хэрэгтэй байгаа хүмүүс тэрөөсөө огт юм олдохооргүй болж байгаа хгүй энэ хувь батлагдах юм бол. Тэгэхээр одоо та бүхэн маань энэ хувьд саналаа хөргүүлж яддаг ороогүй байдаг одоо цааш та яаж оруулах талаар ажиллах уу? Одоо бид нэр дахиад сая одоо энэ одоо жижиг дүнд үйлдвэрлэлийн зээлтэй холбогдлоо энэ буйлхай л өөр илэрсэн талуудуулаад бас л давхар улсын хурлын дарагд очсон явуулж байгаа шаарлагч байгаа амын ерөнхий сайдад өгч байгаа шаарлагч бас энэ шаарлагуудаа бүр хуулийнхаа бүр нэг бүрчлэн бүр бичээд ийм хууль байх хэрэгтэй гэдэг бүр хуулийнхаа төслүүдийг бүр бичээд өгч байгаа. Та нар үнэхээр боловсруулж чадахгүй бидний үг үсгийг одоо юу гэдэг нь тэрийг оруулна гэчээд бичиж чадахгүй оруулж чадахгүй байгаа юм бол гэж баг одоо сүулдэ тийм болж шүү дээ. Тэгээд одоо тэгвэл бид нэр бичээд өгье гэдэг бид нэр бичээд одоо цаасаар нь файлаар нь аваачиж өгч шүү дээ. А ерөнхийлөгчд бол бас одоо энэ нэг одоо оруулахад нь айл болох одоо улсын хурлд бас шахаж сэнг газрыг шахаж ажиллаач та бас дуу хоолой бидний одоо дуу хоолойг бас илэрхийлж энд бүх ард намын төвнөө сонгогдсон хэрэглэгчүүд анхаарч ажиллаач л гэдэг юм санал тавьж байгаа. Тэгэхээр зэрэг бас одоо мэдээж энэ ярилцлагыг үзэж байгаа манай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид, өрхөө үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс ч гэсэн өөр өөрийнхөө тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүд бас шахалт үзүүлж тэр хүмүүст шаардах хэрэгтэй. Тэ иргэдийн өөрсдийн шахал шаардлага бол маш чухал. Тэр одоо яг ингээд жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ иргэдийн нуруунд дэр ямар ачаа өөрч энэ одоо яг зээл авч санхүүжилт бол одоо маш чухал асуудлын нэг шүү дээ тийм ээ. Тийм санхүүжилт л хамгийн чухал байгаа шүү дээ. Тэдний үглээр зэг тэднэрт мэдлэг байна уу байна, дуршлаг байна уу байна тийм ээ. А тэр ноу хау байна уу байна тийм ээ. Зарим нь гадагшаа яваад сураад ирсэн гэсэн мөртлөө үйлдвэрлэл эрхлэхээр тэр гадаадаас олж ирсэн тэр шин техник технологи энд нэвтрүүлэх гэхээр зэрэг мөнгө дутагдаад байна, ажлын байр дутагдаад байна тийм ээ. А магадгүй зарим хүмүүс одоо ерөнхийлөгчтэй уулзах зарим хүмүүс хэлжсэн тиймэл одоо цах дээр яг одоо барилгын материал ч юм уу хийгээд зардаг
одоо гэрийн модон идэл тийм ээ. Яг тэргээр 20 гаруй жил явчихсан одоо туршлагатай хүн. Тэгэхээр тэрнийг одоо бүр үйлдвэрлэлийн төвшөнд авчихэхэр зэг зээл хэрэгтэй байна. За уржигдарх надтай нэг хүн уулзчихсан. Тэгэхээр гадаадад яг шаазан баарны үйлдвэрт ажиллаж байсан. Тэрний одоо бүх юмыг судлаад бүгдийг мэдээд ирсэн тийм ээ. Тэгээд энд дэ шаазан баарны чиглэлийн үйлдвэрлэл эрхлэх гэх тэр хүн үглэр маш бага зээл хүсэж байгаа юм байна. Тэгээд ингээд хүсэхлээр зэг ердөөс олддгүй төслөө бичээд өгдөг олддгүй байх шинэ юм. Тэгэхээр зэ тэднэрт ерөөсөө л гол юм үглэр зээл хэрэгтэй байгаа. А гэтэл энэ их хурлын гишүүд засгийн газрын гишүүдийн авсан зээл маань харин тэдний бизнесийг жижиг дунд үйлдвэрлэж юм уу тэдний ямар нэгэн одоо баялаг хөтэйх юмд биш нөгөө банкнд банк бус санхүүгийн байгууллагад очичихсан явж байгаа нь бол бүр маш их анхаарал татаж байгаа бүр хүмүүсийг бухимдлыг төрүүлээд байна шүү дээ. Тэгэхээр яг одоо зээл авах гэхээр барьцаа гэд хүмүүс одоо барьцаан дээрээ бүдэрдэг ч гэдэг юм уу ийм зүйлүүд бас их байдаг тийм ээ. Тэгэхээр одоо яг зээл авахд юу ер нь саад болж байгаа вэ? Энийг одоо яг энэ одоо хууль эрх зүйн байдлаас нь зохицуулах энэ боломжуудыг оруулж чадчих заяа. За тэгэхээр энэтхэгийн давхар тухайлбал одоо энэ жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сангийн хуулийг оруулахдаа зээлийн батландалтын сангийн хуулинд бас өөрчлөлт оруулаач гэдэг асуудал тавьж байгаа. Тэгээд зээлийн батландалтын сангад бас төрийн байгууллага байж байгаа шүү дээ. Тэгэхээр зэг энэ одоо зээл аваад байгаа зарим их хурлын гишүүд энэ одоо том хүмүүс ч гэсэн өөртөө маш хөрөнгөтэй мөртөө зээлийн батландалтаар батландалт гаргуулсан л юм байна шүү дээ. Тийм тохиолдлууд байж л байгаа. А тэгэхээр зэг тэр одоо зээлийн батландалтын санг бас яг мөн ялгаагүй баялаг бүтээгчд нөгөө тэр одоо үдирдах зөвлөлдний төлөөлөлүүдийг оролцуулах тухай асуудал байна. Олон нийт дэлд болох асуудал. Ингэх юм бол юм ерөнхийдөө зэгцэнд орох гээд байгаа байхгүй тийм болом уг нь бол амархан шийдэж боломж байгаа байхгүй. А одоо баялаг бүтээгчд ярьж байгаа нь юуклэр зэрэг зээл авах гээд яг нь зээл нь бүтлээ. Зээлийн батландалтын сандаар очингууд зээлийн батландалтын сан бичгээрч хариу өгөхгүй очих болгонд өөр ямар нэгэн шалтгаан тоочдөг гэж. Тийм ээ тэгээд ингээд буцаагаад байдаг. Яруусо тэндээс батландалт гаргаж өгдөггүй. Тэгэхээр энэ байдлаар эн чинь оо төрийн оо үндэсний хүн суртал яваад байна шүү дээ. Хэрэгээр баг тэдэрт олохгүй тул ийм хүн суртлын механизм ажиллаад байна бүр систем. Тэр хэрэгээр мэдээлэлээ баг хараагаад байна. Тэг хэрэгээр оо хүн суртал үзүүлээд байна гэж ер нь хараад байна. Тэр нь бол тэгж л хараад байгаа. Яруусо энэ нь үгээр бид нэр оо эндээс энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зээлийг аваад банк бус санхүүгаараа байгуулгаараа эргэлдүүлэхин тулд хүртэл одоо санхүүгийн зөвхөн орондор тухайлбал банк бус санхүүгийн байгуулгын нөгөө тэр нийт актив өсөх тухай заалт журмаар хүртэл өөрчлөлт бүр санаатайгаар оруулсан байна гэж бид зүгээр хараад байгаа шүү дээ. Яг үүгээр зэрэг 80 хүртэл хувьд нь өөрийнхөө одоо нийт хөрөнгөний 80 хүртэл хувьд нь одоо гадны одоо итгэлцлийн гэж одоо тийм хөрөнгө татаж болно гэх итгэлийн хөрөнгө итгэлцлийн хөрөнгө гэдэг байна. Тэгээд үндсэндээ эндээс жижиг дундаас зээл авлаа авиц нэг банк бус санхүү дээр авичаад оруулсан байна гэдэг зүйлүүд үлээл нөгөө журам гарсан зээл олголт явагдсан гэд энэ бүх юмтай нэгээ цаг хугацаагаар нь хөөгөөд тойруулаад үцхээр зэрэг энэ бүгд хоорондоо бүгд энэ шийдвэрүүд бол ерөөсөн бүр тодорхой юм зохион байгуулалт гэсэн гэмт хэрэг байгаад байгаа юм. Одоо тэгэхээр энэ жижиг дунд бизнес эрхлэгч зээл авч чадаагүй ялангуяа эрхлэгч буцаад мөнгө нь орж ирж байгаа энэ гişүүд одоо ингээд тэр бумаар нь төлж штэ тийм ээ тэгэнгүүт энэ мөнгийг буцаагаад яг одоо бизнес эрхэлж байгаа энэ хүмүүстээ өгөх болов уу гэсэн юм бас нэг гордлоготой байгаад байна тийм ээ энэ талтар та ямар боллоо яг одоо энэ мөрдөж байгаа журмаараа энэ байдлаар явах юм бол бас л авч чадахгүй тийм ч журмандаа энэ хуулийн хурдан батлаач ээ бидний саналуудыг тусгаад хурдан батлаач ээ гэдэг шаардлага тавьж байгаа а дээрэс нь тухайлбал одоо улсын хурлын гишүүн инквайр за одоо оюун дарь баха тэгээд одоо хэд хэдэн гишүүд би зарим нь сайн мэддэггүй байна наран кууч гэдэг ингээд бид нэр төлчлөөл гэдэг нь учрал гээл тийм ээ а гэтэл энэ хүмүүсийн мөнгө үнэхээр ороод байгаа юм уу бид мэдэхгүй шүү дээ амаараа сайхан яриад байна а ороод байгаа бол тэрнийг одоо шууд л нээлттэй болгооч гэдэг нь асуулт тавиад байгаа нөөдрөөс нээлттэй болгооч би юунд нь хүлээгээд байгаа юм бэ яунд нь уугаад байгаа юм ил болгооч тэгээд шилүүл капитал банк гэхэд одоо сая энэ асуудал үүснээс хойш нэг 2 тэрбум гаруй төгрөгөөр төлсөн байлээ. Тэр энэ өчигдөр одоо ингээд хэвлэл мэдээллийн байгууллага гаргаад тавиад эхэллээ шүү дээ. 2 тэрбум гаруй. Тэдний авсан зээл бол 48 тэрбум шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн сангаас бүхэл бүтэн банк тэгтэл жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн тухай хуулийн дээр чинь банк энэ жил 47 тэрбумыг баталсан. Тэгтэл нэг жилийн одоо бүхэл бүтэн батлагдж байгаа мөнгөтэй тэнцэх
нэг банк авсан байж тээ. А тэгтэл жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг дэмжих тухай одоо мөрдөгдөж байгаа өвчин тэгэлд байгаа хуулиар бол банк болон банк санхүүгийн байгууллагууд өгөх чинь хоригдсон байхгүй. Тэрний чинь угаас өгөх ёсгүй байтал банк авсан байгаа даа шүү. А тэгэхээр үнэхээр ингээ энэ мөнгнүүд орж ирээд байгаа юм бол тэрийг өгөөч гэдэг шаардлага тавьж байгаа. Өчигдөр чихвэрлийн одоо тамийн газрын ерөнхий нарийн бичгийн даргатай уулзахдаа бид нэрийг хэлсэн. Өнөөдөр ингээ орж ирэх юм бол өгөөч. А тэгтээ өгтэй үглэр зэрэг заавал ахаа тендер мендер гэж яах гис юм бэ, тийм ээ. Нэгэнт одоо тэр чинь энэ жил төсөлөө өгөөд авч чадаагүй зөндөө хүмүүс байна. Нөгөө арийн хаалганы гэж хэлдэг ч юм уу нэг талаараа нөгөө их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд тэр өндөр албад тушаалтнууд чинь хамаг мөнгө гэж аваа явцсан. Одоо тэрний ардаар зайлвал ойчрон хүлээгээ сууж байгаа жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчд байна. Төрөний миний хэлдэг шаазан үйлдлийн тэр үйлдвэрлэл эрх гэдэг хүн бол 20 саяын төсөл өгсөн гэж байгаа. Гэхдээ тэр чинь 20 саяхыг нь өгчээ л да. Тэр нэг одоо шил капитал банк 2 тэрбумыг төлсөн гэд яригдаж байна. Тэгвэл 20 саяг хүссэн 100 тийм ээ жижиг одоо үйлдвэрлэл бизнес эрхлэгчд очих гэж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэрнийг одоо өгөөч л гэдэг шаардлага байдаг. Зүгээр ер нь бол их хурлын одоо тамир зэрэг юмкийн нарийн бичгийн даргатай уулзахт бол энэ шалгалтуудыг дуустал бүгдийг одоо олохгүй зөксөөж байгаа гэж яриад байгаа. Тэгэхээр зэрэг ингэж зөксөөж байгаа бол энэ шалгалт хэдэн жил үргэлжилж юм бэ гэдэг асуудал байгаа хөөхгүй. Үргэлжилж яана зөксөөцсөн гэдэг гэтэл магадгүй нөгөө хүмүүс төлсөн ч юм уу гэж юм уу ахаад өөр юмд гараа явцсан байх юм лүү. Энэ чинь нэгэн тал юм одоо болохоор явагдсан болохоор зэрэг бид нэр итгэж хөхгүй ба штэ. Тэгэхээр зэрэг энэний хурдан хуваарлмаар байна. А тэгээд 2019 оны 1 сарын 1-ээс энэ одоо зээл олгож эхлэх хэрэгтэй байна. А тэр улсын хурлын гишүүд маань өөрийнхөө тэр тойрогт зарцуулна гэж өөрчлөн дээр нь тавилчаад байгаа 5 тэрбумаас тэнш жижиг дүндэр хөгжлийн санд мөнгө хуваарлаад 1 сарын 1-ээс бушууд хөргөн олгож эхлэхмээр байна гэдэг асуудал байна. Тэгэхээр жижиг албан тушаалтнууд нь ч гэсэн одоо зээл өгч байгаагийнхаа бараг 20% юм уу өгч юм бол зээлийг чинь гаргаад гээ гэдэг ийм ярианууд бас үйлдвэр эрхлэгчдийн дунд байдаг тийм ээ. Тэгэхээр манай жижиг дундынхан бол хамаагүй 20% ч гэсэн өгөөд зээлээ авъя гэдэг ийм саналтай байдаг шүү дээ. Тэгэхээр яг ийм тохиолдлууд юу байд юм аа? Одоо яг авлигатай тэмцэх газар бол тэр 800 аж ахуйн нэгжийг бас 800 мянган аж ахуйн нэгж байлаа. Юу нэр 800 аж ахуйн нэгжийг шалгаж байгаа шүү дээ. Тийм ээ зээл авч чадаагүйгээд ийм юм ярьж байгаа. Тэгэхээр яг тийм тохиолдол байд юм уу? Тийм инжилийн авч чадаагүй тийм ээ. За ер нь яг бодит байдал дээр яг ингээд авлигатай тэмцэгт очиод ч юм энэ нөгөө чи авлиглалын асуудал учраас үгээр зэрэг шууд л одоо юу гэдэг юм ингээл өгөөлцөж авалцаал тэрийг баримтжуулна гэж бол байхгүй шүү дээ. Яг зөвхөн хувь хүнийхээ хувьд ингээд аваад үзэх юм бол тэр бол байгаа асуудал шүү дээ. Бодиттой байгаа асуудал. А баялаг бүтээгчид бол одоо ерөнхийлөгчтэй уулзахтай хүртэл одоо тэрнийг бол мэдээж Монгол улсын ерөнхийлөгчтэй уулзахад хэлсэн асуудлууд учраас мэдээж бас протокол тусгагдаад зарим шалах байх гэж бодож байгаа. Ингээд зэрэг зарим баялаг бүтээгчид одоо 20% өгсөн, 10% өгчихсөн тийм ээ. Тэгсэн мөртлөө зээлээ авч чадахгүй байна гэдэг асуудлууд яриад байгаа шүү дээ. Урдчлаад өгчихсөн. Урдчлаад урчилж өгөхгүй л үгээр зэрэг юу аахгүй одоо өгөхгүй. Урчилж өгөөд урчлагаа хэлбэрээр бүр мөнгө нэгтэг, авдаг, өгдөг гэдэг асуудлууд яригадаад байгаа шүү дээ. А зарим нэгэн одоо бизнес эрхлэгчид одоо миний нэлээ ойр дотны одоо хүмүүс дотор хүртэл тийм асуудлууд гарч ирж байгаа л да. Тухайлбал урчлаад өгсөн. Тэгсэн мөртлөө миний хүссэн зээлийн 40% нь гарч ирсэн ч гэдэм үү. Гэхдээ үнэхээр би олон жил авах гад үнэхээр бараагүй юм а яалт ч мөнгө өгч жил авсан гэдэг яриа явьж байгаа миний найз нөхч байж. Тэгэхээр энэ үл үгээр зэг нийгэмд бол ил болчиход байгаа асуудал байгаа хөөхгүй. Тэгэхээр зэрэг энийг одоо юу гэхээр зэг хууль хяналтын байгууллагууд одоо ёстой жинхэнэ улс хуурайр нийгэмсэн шалгаж энийг зөвхөнд оруулах юм шаардлага байга л да. Тэр улсын хурлын гишүүд бол бид нар ч гэсэн баг Монгол улсын ард иргэд учраас авсан нь үнэн гэхдээ уучлалт гуйад буцаагаа төлчихё гэдэг ийм зүйлийг яриад байгаа те. Гэхдээ энэний цаана бол одоо ёс зүйн асуудал байгаа тийм ээ. Энэ хүмүүс бол зөвхөн ард иргэдийнхээ элч болно гэж одоо их хурлын гишүүн болсон хэрнээ өнөөдөр ийм байдалд хүрчээд байна гэж ярьж байгаа хүмүүс бол маш их бухимдалтай байна. Таны хувьд яг энэ авсан нь юм уу одоо аваад буцаагаа төлж байгаа нь зөв юм уу? Та энэ дээр яг ямар байр суурьтай байна? Авсан нь асуудал болж байна уу? За ерөөсөө мэдээж Монгол улсын үндсэн хуулиараа ч за улсын хурлын гишүүний тангарагт нь ч байж, тэгэхээр улсын хурлын
одоо сонгуульд оролцохдоо юу гэж ард иргэдэд амлагдав гэлээ тийм ээ. Гэт энэ бүгдээс нь ингээд аваад үтсэх юм бол одоо улс төрийн соёл талаас нь ч аваад үтсэн мэдээж эднэр бол одоо ард түмэнд очих хэвээр энэ мөнгийг авдаг нь анханасаа буруу тийм ээ. Угаасаа буруу. А нөгөө талаа хэлэхээр зэрэг авч буцааж төлөх ёстой мэдээж. А нөгөө талаа хэлэхээр зэрэг зүгээр уучлалт гуйснаар бол энэ нэг дуусах асуудал биш гэж үзэж байгаа. Ер нь ганцхан бие биш. Монголын ард түмэн одоо тэгж үзэж байна. Манай баялаг хөтэйш бүгд санал нэг байгаа. Юу гэхээр зэрэг энэ бол гемт хэрэг. Гемт хэрэг. Ягаад гэвэл зэрэг эн чинь бүр яг нүдэн дээр бүх баримтууд энэ одоо ямар ч хүн баг одоо сургуулийн хөвгч баг ингээ арах юм бол ойлгомжтой. Ерөөсөө эднэр бол үгсээ төвөлдөд ингээ автсан байна гэдэг нь харагдаад байна шүү дээ. Тэ мэ? Тэн дотор одоо жишээлбэл өнөөдөр танад ярилцлаганд орох гэж одоо завгүй нэг баялаг хөтэйч ирч чадсангүй. Тэр баялаг хөтэйчийн одоо авсан мөнгө л ганцаараа бутархай үнийн дүнтэй. Тэ мэ? Ганцхан дээр. Тэр бол олон жил явсан. Тэгтээ бас нэлээм болж яаж авсан. А тэгтлэгүүлэр зэг тэрний хамгийн баг дүнтэй мөртлөө бутархай үнийн дүнтэй шүү. Бүрсүүлдэй ингээд баг нэгэн томоогоор төгссөн ч дүнтэй л юу вэ? Тэм дүнтэй. А гэтэл улсын хурлын гишүүдийнх бол бүгд та нар мэдж байгаа 900 сая. 950 сая. Тэгээд эсвэл тэр юм 200 тэр юм 400 ч гэдэг юм 2 тэр юм ч гэдэг юм ингээд авчихсан. Тэш хөдөөч ямар руу очисон бичигнээс нахуулаад энэ одоо урчилж одоо тэр журмуудад өөрчлөлт оруулсан байдал гээд энэ бүгдийг ингээд аваад үцэх юм бол энэ үйл явдлэр зэрэг маш их анхаарал татчих байгаа асуудал. Нөгөө талдаа үйл явдлэр зэрэг засгийн газрын яг одоо огцруулах магадгүй тэрэн дээр кноп дарсан хүмүүс байна гэдгийг бол одоо хүн болгон бас хараад мэдчихвэ. Ингээд эн чинь бүх юм ил тод болоод байгаа учраас эн чинь харваас ойлгомжтой эн чинь өгсөн хувилдэж улсын төсвийн хөрөнгийг тэр тутмаа татвар төлөгчдийн тэр баялаг бүтээгчид жирийн ард иргэдэд очих хэвээр мөнгийг хулгайлж өөвөрдөж дээр өмдөж авсан юм гэмтэр учраас энэ бол ерөөсөө л хариуцлага хүлээх ёстой. Тэрний хүлээ хуулийн хариуцлага гэж үздэг. Яг л энэ бол эрүүгийн гэмтэр. Эрүүгийн маш ноцтой гэмтэр бүр. Тэмчээс үгээр зэрэг энд бол одоо өршөөжүүл хэрхэвч болохгүй мал гэдэг асуудал байна. За баярлалаа, бидний ярилц цагийн төрөөд өндөрлөө. Тэгээд бидний урилга хүлээ авч хэрэгцээ ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд бас нэг зүйлийг хэлчихв. Тэгээд би ер нь одоо ингээд ТВ2 телевизийнханд бас баярлалаа. Тэгээд манай хувийн хөвчлийн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол энэ жижиг дундын одоо зээл үнэтэй алуугдалтай булхайл өвөр энэ одоо нийгмийн үлсийн одоо аюултай бөгшсөн асуудлыг бол ил болгож задлахад бол маш их үр гүсдэгж байгаа. Тэмчээс та бүхэнд баярлалаа гэдгийг хэле. Тэгээд мэдээж манай үндэсний олон нийтийн телевизэн дээр бас дуурах хэрэгтэй шүү гэдэг бүр би хэлээ гэж бодож байгаа юм л даа. Татвар төлөгч, баялаг бүтээгчдийн мөнгөөр санхүүжтэй нэг л телевиз байгаа. Бусад нь та нөхд бол өөрсдийнхөө бор зүрхээр бас явж байгаа. Тэмчээс ингээд та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр өнөөдөр бидний ярилцлаганд Монголын малчтын хоршоодын үндэсний холбооны тэргүүн Мөнх Эрдэнэ оролцлоо. Бидний ярилцлагыг хүлээн авч үзсэн эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.